Сая Донд аймгийн Баяулсан 10 жилийн сургуулийн 100 жилийн огч болоод 3 хоног нутагтаа ирчээд байна. Би одоо энэ сургуульд төгссөн. Тэгээд яагаад энэ Зэшний хэсэг яваад энэ Дүнсээ голд Шумбат энэ улзын гол гэж. Тэдний нөгөө одоо жинхэнэ шумбаж өссөн гол. Тэгээд яг нөгөө бидний багдаг юм уу? Одоо ч гэсэн хүүхдүүд чинь гол зунжин шумбдаг. Өнөөдөр шумбахад бас сэрүүхэн сайхан байна. Тэгээд энэ гол одоо зун бол жоохон булингэрдүү байдیں۔ Намар болохоор бас сайхан тунгалаг. Энэ эсрэг хөрстэй болохоор мэдээж булингэрдүү ийм нэг гол байт юм аа. А бас нэг юм болохоор ингээд ийм хайрган дээр хэвтэж болно. 100. Одоо ч гэсэн хэвтэх зүгээр. Одоо хэвтэж юм байх юм бол тоо. А бодохоор гайгүй дайтаг л. Нэг арахаар биш. Энэ болохоор нэг одоо уулзсан голын эргээр байдаг манай сумынхны нэг ирж амардаг. Амралтын нэг хэлбэр юм да. Амралт зугаалга спорт гэх юм уу тий. Спорт гэх зарай юу биш юм да. Тийм сэлтийн спорт хүртэл арай биш. Тэгтээ усан дорно гэдэг чинь сайхан бие чирэгжээд хүүхдүүд бол бид нар болохоор хүүхд байхдаа чи өдөрт 2 3 удаа ирж усан дороод тэгээ гол ирэг дээр наран шарна. Тэгээд нэг хэр даруу загас юу жараахай марахай барина. Тэгж өнгөрөөдөг байлаа.